Хууль саргч хариулъя. За инх нашин гишүүндээ бас баярлалаа. Хуулийн төслийг дэмжиж байгаа юм байна. Таны бас энэ анхааруулж хэлж байгаа зүйлийг бас ойлгож байна. Энэ хууль маань нөгөө яг харах юм бол нөгөө хүртлэх гэж байгаа. Тэгэхээр одоо сумын наадам 64-ш барилдаж болно. А аймагт 128 бүх хийж барилдуулж болно. За хүн ам тоотой ерөн зүгээр яг бас зарим аймагуудад бол одоо бөхчүүд нь багталцахгүй ийм зүйлүүд бол байд юм билээ. Тэгээд бас энэ үндэсний өв соёл болсон үндэсний бүхээр олон залуучууд одоо хичээлж бас одоо үндэсний энэ баяр наадамдаа зодоглож за бүгд одоо тэр төрүүлийн одоо гэдэг гэхээс илүүтэр оролцоотой байя. Энэ өв соёлоороо сайхан бахархаж одоо бас хичээлдэг байя л гэдэг байдлаар залуучууд бас хандд юм билээ. Тэгээд эндээс мэдээж одоо эр бэрэн тэгшэрсэн ийм л залуучууд бас цөөн одоо залуучууд нь цолоо өртөд явдаг. Тэгээд энийг бол одоо бас цаашдаа анхаарыг. Тэгээд ерөн зүгээр боломжийг нээж өгч байгаа. Тэгээд одоо бас хүн ам болоод одоо тухайн жилийнхаа онцлогоо шалтгаалаад энэ аймаг сумууд нь өөрсдөө шийдээд явах энэ болцоог нь өгч байгаамаа. За танд баярлалаа. За Батын Батбаатар гишүүн асуулт асууя алга байна.